Яасан? Жаргалаа найз, нэг юм асуух гэдэг. Чи өнөөдөр нэг орой найз хооронд жижүүрт гараад өгч шүү дээ. Чи хааж гэж байгаа? Би харин нэг төрсөн өдөрт явах гээд. Гол нь өмнө айгүй олон удаа мөрцөн болохоор өнөөдөр яг очно гэж амлачихсан чи яг жижүүрт харчлаа. Би амжихгүй. Найз нараас юм төлөвлөсөн. Тараад эрт явахгүй бол. Үгүй, найз нэг л дараа нь чинийх дээр тэгэл бас оронд чинь жижүүр мжүүрт гараал өгч штэ. Гуйж штэ. Эрт хэлэхгүй дээ. Би бас өөрөө юм төлөвлөсөн болохоор өнөөдөр эрт явнаа. Найз нь амжихгүй. За. Тэг үгүй мэт дээ. За. Үгүй энэ одоо хэзээ юм аймар их зантай болцсон. Гоохон юм. Яагаад бухимдаад унав аа? Үгүй, Жаргал ахгүй юу да, өнөөдөр би нэг яг хөө төрсөн өдөрт явахгүй миний оронд жижүүрт гараад өчгөө гэдгсэн чи үгүй мөгөө завгүй энэ тэр аймар сүртэй, зүгээр гараал өгчин үсттэй. Үгүй, тэгээд үнэхээр завгүй болвол үгүй гэж хэлсэн юм билүү дээ. Чи тэрэнд юунд нь ингэж аймар уурлаад байгаа. Үгүй, би тэгээд дараа нь гол нь Жаргалын оронд гараад өгчнө. Үгүй, тэглээ чинь надаа аймар дургүй гэдэг юм угаасаа мэдрэгдэж байгаа байхгүй юу? Би угаасаа мэдээд байгаа байхгүй юу? За ярьшгаа. Чи хүнээс үгүй гэдэг хариулт сонсож сураач. Тэгээд чи үгүй гэж хэллээ гэж чамд дургүй гэсэн үг биш шүү дээ. Чи чинь бас яатсан юм бэ? За явах уу? Чи түрүүлээ явж байгаа үннээс нь жоохон сууж юм хийх хэрэгтэй болчихлоо. Юу вэ? Чи чинь түрүүн дуусч ийн гээгүй юм уу? Явъя л даа. Юу вэ гэдэг? Үгүй, тэг юм тайлыг гэж өгчихгүйсэн юм аа. Чи түрүү сард л бас ингэ хэлээ сууж исэн. Яхаараа чи тайлыг нь хийж өгдیں۔ За яах вэ яах вэ, тэгэл ямар хүнд үгүй гэж хэлж чадах юм шүү дээ. Оком хаяач болон хүнд үгүй гэж хэлж сурж байгаа ч үгүй гэж хэллээ гэж чи ямар муу хүн болчих вэ штэ. Адилхан л амьдрах гэж явж ийч. Харин тийм ээ. За, би түрүүлээ явлаа шүү за. Энд чи намайг энийг дуустал хүлээж чадах уу? За тэгэхээстэй. Би тэг хаан суух юм. Та нараас хүлээж байгаа юм уу гэж.